Эмэгтэй хүн болгон төрдөг шүү за. Ганцаараа төрсөн юм шиг. Харж гисэн юм сайхан хүн байх юм. Хүй, хайраа. Хайраа. Яасаараа. Хайр дээр нэг цай чанаад өгөөч үү? Аа, одоохоо байж. Хайраа, энэ хөхөн цуу ордгүй. Нэг шүүл хийгээд өгөөч. Ой, чи байж л та вэ, юм үзэж штэ. Дуусгаад хэл та вэ. За, чи ядаж л усанд яваад ирээ, би өөрөө хийчихье. Өө, чи одоо ямар ядаргаатай юм бэ? Юм үзэж гин гэдэг штэ би. Тэр ус мусандаа өөрөө явчихад яадаг юм бэ чи одоо? Энэ дуусаа би дуусчих гэд би аа боллоо гэд энд чи зарагдана хоригдоно гэсэн үг биш штэ. Чамайг хэн хориод байгаа? Өчигдөр чи миний найзууд руу намайг явуулаагүй үстэй. Хүүхэд уйлаад ирсэн штэ. Би нээрээ юм хөхтэй байсан бол наадахыг чи хөхүүлээд унтуулчин заа юу. Ганцаараа. Чи тэр Болдоогийн эхнэрийг хар даа. 3 4 төрсөн гэхэд ямар гоё тийм царай зүс би хаамаа бүр хүн шунамаар аваа зү бүр нэг чи тэгсэн чинь хачин ганцхан төрчөөд авах юм байхгүй сексисэн. За, би ер нь явлаа. Нөхөр нь арчаатай болохоор л эхнүүд нь тийм гоё байгаа штэ. Юу гэнэ? А? Юу гэнэ чи? Би арчаагүй байгаа юм аа? Би арчаагүй байгаа юм уу? Би харин даруухан байхад битгий давраад байгаа заа юу? Би ер нь явлаа. Чам надгүй арчаатай байх чи. За юу? Би чамд нэг юм хэлчихье заа юу? Эмэгтэй хүн болгон төрдгийг шүү за. Ганцаараа төрсөн юм шиг. За. За, сайн уу? Хөөх. Ямар сонин хүн бэ? Алиа дээшээ сул та. Танай чи яатсан? Манай хүн харин ойрхон гарсан. Ойрхон гарсан. Миний найз дээшээ сул та. Ямар санаа зовмоор. Найз нь чамаас ганц юм гуйж. Оо за, юу юм? Миний найз нэг усанд яваад ирдэг. Тэгээ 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 тэр нь чи. Ой, танай нөхөр чи яг хайцсан. Хамт амьдрахгүй яваад гэсэн. Яагаад тэгж байгаа юм? Төрсний дараа царай алдлаа. Өнгө зүсээ алдлаа гэж тэгж байгаа шүү. Би чамд анхнаасаа хэлж байсан. Наа чин биш ээ. Гэхдээ чиний араас ямар олон гоё залуучууд гүйж та. Чи ямар гоё охин байлаа. Одоо чи байгаа байдлаа хар л та. Чи юунд? Гэхдээ тэгээ дээрэс нь бид нартай хардна. За, ингэж амьдрахгүй. Аа, ямар Хөөш. Юу хийгээд байгаа юм чи? Үгүй, эндээс юм авах гал. А? Эндээс юм авд юм уу? Энд. Найздаа. Найз чи эрэгтэй юм уу, эмэгтэй юм уу? Эмэгтэй. Эмэгтэй? Тий. Йоо, тийм байлгүй дээ. Та юм лээ. А? Ах нь энэ газрын худалдааны зөвлөх нь мó. Тийм. Юм авах чинь гэсэн үү? Өө, харин тий, юм авах гал. А, юу авах лээ? Харин сайн мэддэг үү? Сайн мэддэг. Аха. Чи яг зөв газар ирсэн байна. Одоо манай Agit Beauty Store чинь хараах юм дөө. Энэ бүх төрлийн эрэгтэй эмэгтэй арьс арчилгааны бүх төрлийн бүтээгдэхүүнүүд байгаа. Тэгээ дээрэс нь манайх Well Derma Medb гээд хоёр солонгос гоо сайхны компанитай манайх албан ёсны дистрибьютороор хамтарч ажилладаг цорын ганц газар байхгүй юу? Тийм, дуртай юм авч болно юм дөө. Ава. Аа. Үгүй, юу яах гээд. Манай найз харин нэг арай жоохон сэтгэлээр унаад төрснөөс хойш жоохон хямраад хажуугаар нь нөхөр нь жоохон хаяад явцсан. Нөхөр нь хаяад явцсан. Балаад. Одоо тэгээд юу хийх харин тэгэл харин нэг өөртөө нэг жоохон итгэлтэй болох гэ тэгэл өөртөө итгэлтэй. Яана мэд өстө зөв хүн дээр ирсэн байна заяа. Ах нь чамд туслана шл. За мэд Агит брендийн нүүрний крем. Энэ ямар утга учиртай крем бэ гэхлээр энэ зөвхөн манай талд худалдаалагдаж байгаа. Тийм, манайх л зөвхөн захиалгаар хийлгэдэг. Энэ ямар онцлогтой вэ гэхлээр хараа ахын дөө. Энийг бид нар хийхдээ те зөвхөн Монгол эмэгтэйн арьсанд энэ л тохирох юм байна гэсэн асар олон жилийн судалгаа шинжилгээний үр дүнд бид нар энийг гаргаж авсан байхгүй юу? Зөвхөн манайд л үйлдвэрлэж байгаа юм дээ. Аха. Боддоо энэ крем маань өөр дээрээсээ нар салхины хамгаалттай. Тэгээд дээрэс нь өөр дээрээсээ чийгшүүлэлттэй чи бодоод үз. Өөр дээрээсээ чийгшүүлэлттэй. Тэгээд бас дээрэс нь өө даралт төгс. Perfect. Маш гоё крем ээ дөө. Зөвхөн солонгос крем сайн гэсэн л өрөөсгөл бодолтой байдаг тийм үү? Oh my god, no мэдөө. Тэр чинь хараа чийглэг уур амьсгалтай улс. Манайх чи юу лээ? Хуурай уур амьсгалтай. Тэнгууд юу гэж тэр газрын чийглэг уур амьсгалтай газрын крем манайд тохирох юм бэ? Тохирохгүй шүү дээ. Яах юм тэгээ авах юм уу? Үгүй яа дөө. Би өөрөө сайн бас сайн мэдэхгүй юм аа. Та зүгээр өөрөө ингэж мэдээл над гоё уутлаад өгчихдөг. Өөрөө мэдээ те. Чи өстө зөв хүндээ итгэсэн биш ээ. За ах нь чамд туслая заа дагаа явчих. Оо нэрээ тийм ээ. Тэр кремээс худалдаа авсан хүн болгонд манайх хөмсгний харандаа, нүдний харандаа тэгээ уруулын будаг гурваас аль нэгнээс нь сонголтоор нь бэлэглэж байгаа шүү заа. Та өөрөө мэдээд хийчих те. Өөрөө мэдээд үү те. За. За. Аа. Тэ чи одоо л яг ариука шиг харагдаж штэ. Гоё юм. Гоё юм аа. Найс мөр хэзээ хамгийн сүүлд нүүрээ будсан санахгүй шүү дээ. За чи хүн ирж байна. Ариука нөө. Хүүшээ. Миний гүнжээ. Юу хийж байгаа юм бэ? Хүү хаана вэ? Энд л өрөөнд унтаж байгаа. За, явах уу гурвуулаа? Гэр лүүгээ явах уу? Харин чамгүй эсэ. Харин чамайг авах гал ирлээ. Аймар санаад би чамайг чамгүйгээр харин зү цутарч байна танд. За, явъя гэр лүүгээ явъя. Би явахгүй. Явахгүй? Хөө за. Яасан? Энэ найз нэртэй хэдэ эр юмад байгаа банзалтааг өгөөд байна уу чи? Аа? Аа? Шууд нэг. За байгаа юм бэ? Шүм өө. Чи ядч ганц удаа ус авч өгсөн юм аа? Чи нэг удаа цай чонж өгсөн юм уу? Хөшиг минь. Болилдоо өгш. Болилдоо. Наадах чи яав. Хүүхний чи яав. Аа? Аав та. Хөөе, энэ Ариука минийх мэдөө. За, ахиж энд битгий харагдаарай ойлгов уу? За. Чи нэрээ. Чи яаж байгаа юм бэ? Яагаад хэлж байгаа? Үгүй ингэж хэлэхгүй наа чи ахиад л ирээд идэм байх хэвээр.